тэгэхээр хоёлаа ярилцлага үргэлжлүүлдэг гэхдээ хоёлаа үзэгчдийнхээ гол орж сууж байгаад ерөөхдөө ярилцлага үргэлжлүүлээ. Магадгүй бас жүжигч амар сайхныг ойроос харъя гэж бодсоо ч магадгүй шүү дээ. Гэж яваа байла. Таны төлөө хүсэж байгаа ажил юу вэ? Одоо миний хийх гэж байгаа, миний хүсэж байгаа ажил гэвэл одоо би кино тоглохыг хүсэж байна. Сайн кино тоглохыг хүсэж байна. Та өөр монголчуудтай хамтарч кино хийсэн гэсэн шүү дээ. Тэгэхэд нөгөө нэг ойлголцохгүй асуудал юу байсан? Хэр ойлголцчихсэн байна? За, энэ бол их гоё асуулт байна. Би бас өөр монгол чуудыг бид нар чинь ингээл өөр монголчуудаа юугаар мэддэг вэ гэхээр 8-аа хийхдээ бид нар уршаа хашаа яваал тий. Өөр монголчуудыг тэрийгээр л төсөлдөг байсан. Яг урлагийнх нь салбарын уран бүтээлчтэй хамтарч ажиллахад үнэхээр ойлголцохгүй юм гэж л ерөөс байхгүй. Аа. Ерөөс ойлголцохгүй юм гэж байхгүй. Үнэхээр тэр хүмүүс тэр монголоо гэсэн сэтгэлтэй. Монголоо гэсэн сэтгэлтэй тийм биднээс ч илүү өнцгөг их оронч нэг жишээ яриад ингээд хятад гिचгтэй манай нүүр будагчин 60 гарсныг ихчээсэн байхгүй өөр монголоос ирсэн нүүр будагчин гэрэмэр тэр нэг юм хятад гिचгтэй ийм гоо сайхны бүтээгдэхүүн байсан. Тэгээ би тэр нөгөө энэ юу юм гэсэн чинь танаах юм шиг байна гэд өгсөн өөч ингэж харангууд хятад гिचгтэйсэн чинь энэ манаах биш байна гэж байгаа байхгүй. Энэ бол өөр монгол хятад хоёр тустаа гэж хэлж байгаа байхгүй. Энэ манаах биш байна гэж хэлж байгаа. Үнэхээр бид нар энэ Чингисийн монгол гэж ингээд чээшэд хилдэт л байж байгаа. Тэгэд бол тэр хүмүүс бол илүү их өнцгөө, илүү их их оронч, илүү их сэтгэлтэй тийм хүмүүс байдаг юм байлээ. Нэг жишээ яргад бас буян шиг гэд бид нартай суулгасан манай хаан цэргийн бас нэг нь тэр залуу одоо өвөр Монголд морин спортын одоо киноны каскадерийн тим юу хийдэг юм. Каскадер одоо олон тоглогч. Тэгээ Джеки Чан, Житлегийн олон тоглогч хийдэг. Тийм залуу Джеки Чан энд ирчээд бид нэг усад ажиж байгаа тэр залуу руу ярьж байгаа байхгүй. Чи Монголд байна гэсэн хаана байна? Би усад байна. Чи нааш хөөдөж чадах уу гэдэг. Би энд 1500 км-ийн цаана байна гэж байгаа байхгүй. Тийм бүр тэр залуугаар би Монгол хүн тэр хүн барахч л байлаас. За. Таны амьдралын хамгийн чухал зүйл юу вэ? Миний амьдралын хамгийн чухал зүйл бол миний гэр бүл. За, хоёрдугаар гэх юм бол хоёрдугаарт ч яг бас нэг чухал зүйл бол хүм болгонд л адилхан эрүүл мэнд. Тийм ээ. Дахиад нэг чухал зүйл гэх юм бол нэр төр байна та. Одоо амьдарч байгаа энэ нийгмийн орчныхоо төлөө санаа зовниж явдаг зүйл бас байдаг шүү дээ. Амраагийн хувьд одоо өнөөгийн нийгэмд шүүмжлэлтэй ханддаг ямар зүйл үүдэг вэ? Та шүүмжлэх үйлс зөндөө